одоо жижиг дунд үйлдвэрийн газар нэлээд ажил хийсэн байна л да. Тэгтээ эхний ээлжинд 1-2 юм тодруулмаар байна. Найдваргүй зээлгч гэдэг дээр хичнээн тэрүүн төгрөг байгаа. Тэгээд хөөн хэлс хугацааны өнгөрсөн гэдэг дээр хичнээн тэрүүн төгрөг байгаа. Энэ дээр ямар арга хэмжээ авч байна? Бүгдийг асуучих юм уу? За. Тэгээд одоо жижиг дунд үйлдвэрийн зээлийг ямар шалгуураар гаргаж байгаа? Ямар хэмжээтэй, ямар хүүтэй? Тэгээд одоо яг жижиг дунд үйлдвэр гэдэг чинь одоо алган болсон нөгөө дунд давхаргад зориулагдах ёстой гэж би боддог. Тэр дунд давхарга нь ямар учиртай гэхээр баг ажил гүйдлийн 90%-ийг Монгол улсын ажил гүйдлийн 90%-ийг хангаж ийсэн салбар шүү дээ. Тийм учраас одоо ямар ч их үүсвэргүй газарт зээл болгосноос тийм одоо үйл ажиллагаа нь зогссон аж ахуйн нэгжүүд зэмжих тал дээр ямар арга хэмжээ авч байна? Ийм асуудал байна да. За 5 номер хариулъя. За жижиг дунд үйлдвэрийн газар бол зөвхөн зээл олгодог бас биш. За зээл олгохоос гадна бүхий л төрлийн жижиг дунд үйлдвэр эрхлэгчтэй боожуулах, худалдаа борлуулалтыг дэмжих, одоо гадаадын зах зээлд холбох гэх мэт ажлуудыг бол өөрийн нөөц болцоогоор хийж байна. За сургалтуудад хамрагдаж байна. Олон улсын төслөх хөтөлбөрүүдэд хамрагдахад төслөө одоо яаж бичих талаар нь одоо бас заавар зөвлөгөө сургалтуудыг өгч гэх мэт ажлуудыг бол хийж ажиллаж байна. За жишээ нь одоо сүүлийн 4 жилийн хугацаанд тэгэхэд гадны одоо 20 одоо үзэсгэлэн худалдаанд аж ахуйн нэгжүүдэд оролцуулаад нийтдээ 1000 гаруй аж ахуйн нэгж оролцож 21 тэрбум төгрөгийн одоо экспорт буюу одоо орлого олж ирсэн байгаа. Тэгэхээр энэ бол одоо нэг үзүүлэлт гэж ингэж харж байна. За түрүүний хэлснээр яг найдваргүй болцсон буюу одоо 90 сурвалжлаад нас бараад бүр олдохгүй байгаа бол ерөөсө 3 зээлдэгч 1.5 тэрбум төгрөгийн асуудал байгаа. За мэдээж зөрчилтэй буюу хугацаа одоо зээлээ төлөхөөс 1 хоног гэтэрсэн, 10 хоног гэтэрсэн, эсвэл 300 хоног гэтэрсэн ингээд шүүх хяналтад одоо хяналтын байгууллагад хандаад явж байгаа нийтдээ 300 зээлдэгчийн 100 тэрбум төгрөгийн асуудал байгаа. За түрүүний Идэрбат гишүүний нөгөө 229 тэрбум төгрөгийн авлага гэдэг маань манайх энэ жил одоо жишээлбэл 36 тэрбум төгрөгийг олгосон. Энэ маань 5 жилийн хугацаатай жилдээ нэг ингээд 10 тэрбум 7-8 тэрбум төгрөг ингээд орж ирээд явах юм. Тэгэхээр 129 тэрбум төгрөг маань 5 жилийн хугацаанд ингээд жилдээ баг багаар орж ирэх ийм мөнгө юм аа. За шалгуурын хувьд бол бид нар одоо хуулийн дээр хэлсэн 2.5 тэрбум төгрөг хүртэл жилийн борлуулалтын орлоготой 200 хүртэл ажилтнтай байх юм бол жижиг дунд гэж үзэж байгаа. За төсөв мөнгөний хүрэлцээгээс хамаарат бол бичил буюу 300 хүртэл одоо жилийн борлуулалтын орлоготой 10 хүртэл ажилтнтай энэ хэсэгтээ сүүлийн жилүүдэд бол илүү анхаарч ажиллаж байгаа. Яагаад энэ хэсэгт анхаарат байгаа юм бэ гэхэлэр нийт жижиг дундын маань 80% нь энд байгаа. Орон нутагт ихэнх нь байгаа. Тийм учраас энэ аж ахуйн нэгжүүдтэй одоо шаардлага буюу шалгуур нь бол одоо жишээ нь бусдад төлөх найдваргүй зээлгүй байх хэвээр. За төслөх хөтөлбөрөөр бүрэн биелүүлсэн байх хэвээр. За төрийн өндөр албан тушаалтан буюу одоо их хурлын гишүүн, засгийн газрын гишүүн гэх мэт одоо хамааралгүй байх хэвээр гэх мэтсэн ийм шаардлагыг тавьж байгаа. За одоогоор олгогдож байгаа зээлийн хүү жилийн хүү 3%. За 300 сая хүртэлх зээлийг бол олгогдоод явж байгаа. За сүүлийн жилүүдэд бол барьцаа хөрөнгийг бол үнэлээд ажлын хэсгээр оруулаад зах зээлийн үнэлгээгээр нь хийгээд ингээ явдаг болсон. За даатгалын тогтолцоог нэвтрүүлсэн. Тийм учраас одоо 20 оноос хойшоо олгогдож байгаа зээл дээр бол найдваргүй зээлийн асуудал бол үүсэхгүй байгаа. За мэдээж өмнөх одоо 16-7 оноос өмнөх асуудлууд дээр бол ихэнх шүүх хяналтын байгууллагуудын одоо ажлууд буюу одоо найдваргүй зээлдэгчдийн хэсэг үл тэнд байгаа. За энд нэг одоо бас хамгийн том нөлөөлсөн зүйл бол ковид байгаа. Ковид бол одоо хамгийн жижиг дунд үйлдвэрийн салбар өөрөө ер нь олон улсад бол хамгийн эмзэг салбар гэж үздэг. Маш хурдан босч ирдэг, маш хурдан ундаг ийм салбар. Тийм учраас ковидын тэр нөгөө хөл хорионы хугацаа бол маш олон жижиг дунд үйлдвэр эрхлэгчид бол хүндрэл үүссэн. За энэ дээр бол тухайн үедээ засгийн газраас бол хүүгийн төлбөрийг хойшлуулах хэд хэдэн удаагийн алхмуудыг хийсэн. За өнөөдрийн зөрчилтэй байгаа хэсэг дээр бас тийм хүсэлтүүд ирж байгаа. Тэр ковидын үеийн хүү алдангийг нэг удаа чөлөөлөх юм одоо хууль гаргаад өгөөч. Тэгэх юм бол бид нар үлдсэн мөнгөө буюу төлчих юм боломжтой гэсэн ийм асуудал байгаа. Энийг бол бид нар бас судалж үзэж байна.
Тэр ковидын юу гэлээ? Юу чөлөөлөх гэлээ? За ковидын үед энэ нөгөө жишээлбэл 5 жилийн хугацаатай болохоор 18-9 онд авсан зээлдэгчд маань дунд нь ковидын жил гарны хугацаанд нөгөө үйл ажиллагааг бүрэн зогсоонгууд зээлээ төлж чадахгүй, хүүгээ төлж чадахгүй юм нөхцөл үүсэж байгаа. Гэтэл бид нар гэрээ ёсороо энэ нөгөө хүү алданг ингээд тооцогдоо яваад гэсэн. За энэ дээр бол худалдаа аж үйлдвэрийн танхимын гаргасан форс мажорын буюу давх төшөөг хүчин зүйлийн гэрчилгээг үндслээд бол шүүхээр бол энэ хэсгийн алдангийг бол хас тооцож байгаа. Гэхдээ заавал шүүхээр ороод байгаа. Одоо зөрчилтэй байгаа зарим аж ахуйн нэгжүүд бол тэр хэсгийг нэг удаагийн хууль гаргаад яг ковидын үеийнх нь алдангийг нь чөлөөлөд өгчих юм бол үндсэн төлбөр хүү за бусад хэсэгт оногдож байгаа төлөөгүй хүүгийн алдангаа бол ингээд төлөөд явах боломжтой гэсэн ийм бас хүсэлтийг одоо дараа ирүүлдэг. Ковид биш үү? Наадхыг чинь ковидын хуулиар чинь чөлөөдсөн шүү дээ. Бүр нийгэм даатгал шимтгэл татвар халаал цахилгаан бүх юм чөлөөдсөн шүү дээ. Нийтдээ 13 төрлийн Монгол Улсын засгийн газараас чөлөөдсөн байхгүй тухайд.